2016 оны 3 дугаар сарын 20-ны өдөр нэмэгдсэн үрдгийн албан татварын суглаанаас 400 сая төгрөгийн азтан тодорсон. Баянгол дүүргийн 8 дугаар хорооны иргэн цэм бэлгэх эмэгтэй өөрийгөө азтан болсныг хэд хоногийн дараа мэджээ. Амгаланд байрлах оргил худалдааны төвөөс 19500 төгрөгийн худалдаа авалт хийгээд ийхүү азтан болсон байна. Ингээд гал татварын ерөнхий газрын нэмэгдсэн үрдгийн албан татварын урамшууллын санд баримтаа авчирч өгтөл шалган маргааш хүрээд эргээд буцаасан байна. Түүнээс хойш өнөөх хэрн мөнгө авч чадаагүй байгаа юм а. 25-нд би одоо гал татварын ерөнхий газрын нөхд урамшууллын сан гэстэм бэрж баримтаа өгсөн байгаа. Тэгээ би баримтаа өгтөл одоо миний баримтыг аваад ороод хүмүүс бужигнаад явцсан. Би бол тэрнийг бол хэн төгснөө мэдэхгүй орцсон. Тэгээд эргээд нэг 2 залуу гарч ирээд одоо яасан. Таны энэ баримтыг сканерд аваад ингээд дураасан код нь балардсан учраас энийг дахин сэргээн засварлах хэрэгтэй байна гэж хэлсэн байхгүй надад. Тэгээ би үүдэн дээр ихчтэйгээ цугсуугаа хүлээгээд байжсэн. 20-30 минутын дараа гарч та одоо явж явах уу ингээд нэлээд ажиллагаа хэрэгтэй байна. Явж байгаа ирээ гэсэн. Тэгээ би яваад маргааш нь байж итэл надад 26-нд ирээд та өргөдөл анкета бөглөөд өргөдлөө өгөөч гэж утсаар ирсэн. Би ингээд очиод анкета бөглөөд өргөдлөө бичээд тэр гал төрөнгийн газрын 405 суух бод гэдэг хүнд авчиж өгсөн. Тэгээ тэр хүн болохоор надад за ингээд албан ёсоор таны юм хүлээж авлаа. Та одоо ингээд ажлын 7 хоног танд буцааж хариу өгнө л гэж хэлсэн надад. Тэгээд би гэртээ очиод байжсэн. Энэ ерөөсөө асуудал юм болсон. Тэгээд гэртээ очиод байж итэл би очиод ах トゥ нартай хэлсэн. Би ингээд азтан болцсон байна. Би ингээ айгуу сайхан юм боллоо нэ тэр гэж сэтгэлийнхэн хөдөлгөөс дарж чадаагүй. Тэгээ хэлсэн ах トゥ нар маань миний баримтыг бол ингэж аваад Facebook тавьчихсан байхгүй би бол өөрөө үндэ тавиагүй. Тэгээ ингээ тавьчихсан чинь 26-нд өргөлөө гэсэн 28-нд болохоор гинт алтан зулдаг хүн говьалтай юм бол гараад ирсэн. Азтны баримтын кодыг сэргээн засварлан лабораторийн шинжилгээнд оруулна хэмээн авч үлчгээд хэсэг хугацааны дараа хуурамч баримт байна шалгуулна хуулийн байгууллагад хандан гих зэргээр хандсанд тэрээр гомдолтой байгаа юм а. Худалдаа авсан барааныхаа баримтын кодыг цахим санд бүртгүүлээд тэр нь бүртгэгдсэний үндсэн дээр суглааны тохирол явагддаг. Гэтэл цаасан дээрх баримтыг шаардлага хангахгүй гэж байгаа нь хардлага төрүүлж байгаа юм. Мөн нэмэгдсэн үрдгийн албан татварын баримтыг манай улсад шинжилдэг лаборатори байдаг хэсэг нь мөн л эргэлзээтэй. Ийхүү 400 сая төгрөгийн жинхэнэ азтан хэм болох баримт хуурамч эсхийг эзлэн тогтоогоо хэрнээ цэм бэлгэх эмэгтэй юм баримт хүчингүй Говь Алтай аймгийн Харьяат Алтан зул 400 сая төгрөг хоцсон хэмээн гал татварын ерөнхий газрын нэмэгдсэн үрдгийн албан татварын урамшууллын сангаас мэдээлэл хийсэн. Гэсэн ч өнөөг хэрн энэ хоёр эмэгтэй хинэн ч мөнгө аваагүй бөгөөд цэм бэлгийн хувьд азтан биш хуурамч баримт үйлдсэн гэмт хэрэгтэн болох дээрээ тулаад байна. Тийм байна гэд хойд нь бодоогүй орхицсан байж идэл 29-ийнхоо одоо баасан гараг 5 дахь өдөр байсан байхгүй тэр чинь. Тэгээд 5 дахь өдрийн 17 цагт энэ хотхон тулга гэдэг хүн тэр гал төрөнгийн газрын дөрцөрөн гэдэг хоёр хүн одоо яаралтай хэвлийн бохорол зарлаад миний энэ одоо баримтыг одоо тэр дээр нь байгаа тэр нэг бичгнүүд ба штэ авсан юмнууд нь тэр доотын дөрүүлжин дотор байдаг тэр QR гэдэг код гэнэ тэр дотортойгоо зөрчсөн учраас одоо энэ хүнийх бол албан ёсны баримт биш хуурамч юмаа гэд миний баримтыг ингээд хэлээд олон нийтэд надад хэллгүүгээр олон нийтэд миний нэр хүндэд бостоо орж өрччөөд байгаа байхгүй юу. Дуун гараад харан би хаалган тогшоо байна. Энэ хүнтэй ч уулзах хэрэгтэй байна гэд уулзсан хаалгаа өөрөө дотроосоо төгчсөн. Тэгээ хаалган тогсон ч өөрөө ороо гэж байгаа байхгүй. Тэгээ ахаа тогсон ч ирээд хаалгаа төгжийг нь тайлаад за хин билээ гэдэг байхгүй. Тэгээд би ийм асуудлаар явж байна гэсэн чинь яагаад надад одоо ингээд хэлхгүйгээр албан ёсны хүний иргэнэ юу ч одоо надад хариуцлах одоо та надад хариуцлагаар хэлэх байтал надад хэлхгүйгээр та одоо ингээд юу халаа миний нэр сүрийг одоо ингээд ерөөсөө олон нийтэд зарлчлаа. Би одоо хуурамч мэдээлэл цуглуулсан болж таараад хувирчлаа. Би одоо тэгж ойлгож ирлээ тань дээр яагаад ингэсэн бэ гэсэн чинь бид нар бол таны мэдээллийг шалгаж байгаа л гэж хэлсэн байх биш. Хуурамч нэтрэ гэж хэлээгүй гэд албан ёсоор хэлсэн мэдээлэл нь байгаад байгаа. Тэгэл ингээд эдгээр одоо үгүйсгээд таны баримт одоо хуурамч юм байна. Тэ? Таны одоо өөрөө одоо хуурамч юм хийсэн юм байна. Тэр дээр байдаг юм таараг учраас ингээд та бол азтан биш юм албан ёсоор гэж хэлсэн. Би энд гомдолтой байна. Тэгээд одоо яг үнэн зөв явдаг юм уу явдгүйг нь одоо би бас мэдэхгүй байна. Ийхүү хүн бүр тохоогоод байдаггүй азан гисэн эмэгтэй төрийн байгууллагын ажилчдын бүдүүлэг хүн сурталтай ойлгомжгүй ажлын улмаас баярлуулан гомдоно гэдгийн үлгэрээр амьдарч байна. Тэрээр өөр тохиолдоод байгаа асуудлыг төрийн ордонд болсон хэлэлцүүлгийн үеэр улсын хурлын гишүүдэд уламжилсан бөгөөд улсын хурлын гишүүн Нямдарч энэ асуудалд анхаарахаа мэдгдсэн юм а.